Өнгөрсөн жилийн улсын баяр наадмаар Баяуулгийн аймагт олон жилийн дараа начин төрж нутгийн бүхтэй аймгийн удирдлагууд хоёр өөрөөр байр авч өгөхөөр хандивын аян зохион байгуулсан ч тэр хэмжээний мөнгө төвлөрөөгүй байна. Тэгвэл улсын начин үлгийн хүчтэн дэвжээний бүх Нурлааны Мустафад хоёр өөрөөр байр авч өгөхөөр аймгийн орон нутгийн өмчийн газраас 110 сая төгрөгийн тендер зарлжээ. Иргэдийн төлсөн татварын мөнгийг нэг аймаг дураараа нутгийн бүхтэй байр авч өгөх гэж байгаа асуудал байж болохгүй гэх шүүмжлэл өрнөж байна. Ер нь одоо орон нутгад болвол орон нутг өөрөө орлогоо болвол тэг жилийн эцэстэд авсан орлогоо өөрөө зарах хэрэгтэй шүү дээ. Гэхдээ тэрийг бол иргэдийн хуралд оруулад тэр ямар нэг өмч хөрөнгө худалдаж авахар байсан байвал тэр худалдан авалтын хуулийн дагуу тендер зарлаад тгээд авдаг шүү дээ. Тэрнээс биш шууд хувьдаа бол ингээд байшин биелгэлдэх тийм юм байхгүй хаа. За харин сангийн сая 600 гаруй сая төгрөгийн өртөө аймаг нутгийн бүхтөө байр авахар тендер зарласан үйл явдлыг ойлгохгүй байгаагаа бидэнд хэлсэн юм а. Тэрээр аймагуудын төсвийн зарлагад хяналт тавь шаардлагатай тохиолдолд төсвийг нь хасах хүртэл арга хэмжээ авах юм байна. Баяуулгийн аймаг тэр орон нутгийн төсвийн төсвөөс одоо нэг байр авч өгөх тухай асуудал байж ил нэг 4 сар хэрч 6 сарын өмнө л одоо мөнгө байхгүй нийгмийн халамжийн салбарт халамжтай холбоотой үс өөрөө дийлж чадахгүй нэний аавыг одоо шийдэж өгөөч гэж би зөндөөлөн болцохос тэгээд өөрөө төлөөгөө ээж төлөх мөнгө байхгүй гэдэг зүйл ярьж байгаад одоо ийм зүйл гарахаар нь би бол өвдө хайхч. Төсвийн мөнгө танилын үрээгээр үргэлждэг өөр нэг жишээ бол улсын хурлын гишүүн Баярсайхны дуу жүжигчин Амарсайхан хүчрхийллийн эсрэг кино хийнэ гэж төсвөөс тендергүйгээр 266 сая төгрөг авсан гэх асуудал гарч ирлээ. Түүний төрсөгч улсын хурлын гишүүн Баярсайхан нь боловсрол соёл шинжлэх ухааны яамны төрийн нарийн бичгийн дарга байхдаа энэ тендерт нөлөөлсөн үү гэдэг асуудалч мөн яригдж байна. Жүжигчин Амарсайхны удирддаг IFI Production нь хүүхэд гэр бүлийн хүчрхийллийг сэргийлэхэд зориулсан бүрэн хэмжээний кино хийх төсөл нэрээр улсаас 266 сая төгрөгийг энэ оны 4-р сард шилжүүл авсан мөртлөө кино одоогоор олон нийтэд хүртэл болоогүй байна.